боломжтой. 2% бэлэн мөнгө юм уу ээж авч юм уу те ах дүүгийн тусламжтайгаар энэ Орос судлаж явах боломжтой гэсэн ийм судалгааны урд гарч байгаа. Тэгэхээр эргээд нөгөө хүмүүстэй борлуулалт хийх одоо энэ дээр чи үйлчлэгээний барилгуудаас байгаа л да. Тэгэхээр ингээд байгууллагуудтай эхний уулзалтуудыг хийгээд бид нэр ингээд төслөө танилцуулаад зарим тохиолдолд хүмүүст бас төслөө танилцуулаад ингээд тест хийгээд санаа оноодыг сонсож байхад бол тэд айгүй сонирхож байна. Тэгээд айгүй яг ийм хэлбэрийн орон сууцыг бол хүн болгох хүсэж байна. Байгаа проблемууд одоо тэдэрт байгаа орон сууцны проблем байгаа орон сууцнд байгаа проблемууд нь юу вэ гэхээр яг одоо хүүхэд нь сургуульд гараад цэцэрлэгт хүүхэд нь гэрээсээ гараад сургуульд явж чадахгүй тий. Цэцэрлэгтээ явж чадахгүй. Хожигддаг, төгждөг. Тэгээд нөгөө талд нь одоо сүүлийн үед нөгөө айгүй хаваар ослын тухай ярьдаг болсон тий. Хүүхдүүд байрныхан гадаад одоо 50 тоглож болохгүй болсон тий. Тоглоомын холбоонууд энэ бүгдийг нэг жижиг барилга болгоод ингээд дуусгацсан. Дараагийн нэг асуудал нь болохоор ерөнхийдөө гадаар одоо монголчууд их машинтай олчлаа шүү дээ. Хувийн аяг олон машинтай. Тий. Машинууд нь ерөөсөө гадаа хадгалах ямар ч нэг гаражны нөхцөл байх. Өвөл хөлддөг. Тэгээд машины чанар нь мууддаг. Замын нөхцөл ямар вэ? Тэгэхээр нөгөө өрхийн орлогонд нөлөөлөд байгаа шүү дээ. Тий, нөлөөлж байгаа. Тэр чинь өрхийн орлого чинь өөрөө нэгдүгээр хүмүүс одоо моргежийн зээл аавн дахиад нөгөө автомашинда засвар үйлчлэгийг хийн гэдэг. Ингээ явах юм бол нөгөө хүмүүсийн моргеж төлөх тэр хэсгээс нь л авч чал идэл байгаа байхгүй тэр. 3 дугаар юм нь болохоор ерөөхдөө амьдарч байгаа айлуудад ямар проблем, орон сууцтай айлуудад ямар асуудал ирэхээр ашиглалтын зардал гэдэг нэг асуудлууд гарч ирээд байна. Одоо сүүлийн үед нэг сөөх гэдэг нэг юм гараад ирсэн. Айгүй өндөр зардалтай, айгүй их мөнгө авдаг. Тэгээд яг тодорхой ямар асуудал ажил хийдэг байхгүй. Хогн байрандаа л байж хаалга өвдөрхөө байдаг. Тэгээд нөгөө дээвэр нь урахаар эзэнгүй болчдөг тий. Халуун хөд усна байнга тасардаг ч юм уу ийм асуудлууд үүсдэг. Ус гардаг. Тэгсэн мөртлөө айгүй өндөр сөөхий хөдөлгүүргээд аваад идэг. Дулааны алдагдaltaй болсон барилгууд ялангуяа сүүлийн социализмын үед орон баригдсан орон сууцууд бүгд дулааны алдагдaltaй болсон тий. Эрчим хүчтэй юм бол үрж өгч байгаа шүү дээ. Иймэрхүү асуудлууд гэдэг бид нэр төслийнхэн зураг төслийг эхлэхээс өмнө бас нэлээд их судалгаанууд хийгээд тэгээд одоо бидний энэ төсөл дээр анхаарж байгаа гол асуудлууд бол бид нэр ямар ч сан төрөний ярьсан загвар хороол бай гэсэн. Тийм зорилго анхны загвар хороол тий. Орон сууц барих байгаа бол барилгын компаниудаа бүгд яг ийм орон сууцны стандартанд одоо боломжийн байдлаар бүхэл одоо хүний шаарддаг юмыг шаардсан тийм ээ. Одоо тэгээд засгийн газрын саад болчихгүй ийм хороол ямар хэцүү босгоо. Бид нэр 3 жилийн барилгын ажлын гэрээтэй байна. Түлхүүр гагдуулах нөхцөлтэй. 3 жилийн дараа яг юм болох уу? 36 сар. Энэ шиг 17 юм байгаа юм уу те? Иймэрхүү 17 болох гэх юм. Одоо ягаад гэвэл жишээ нь 100 мянган айлын хөтөлбөрт оролцох компаниуд хэдэн ямар ч нэг 70 хэдэн мянган айлын орон сууцны компаниуд өөрсдөө төслийг ирүүлсэн байхгүй. Чимээс цензуртэлтэй төслүүд ийм байна. Тэгэхээр одоо бид нар тэр төслүүдэд энэ стандартуудыг л шаардах хэрэгтэй болж байгаа байхгүй. За цэцэрлэг нь хаана вэ? Улс барих юм. За тэгвэл улс барина гэсэн тэр юу наа? Эмчилгээ аваа. Сургууль аваа. Мэргэжлийн сургуулийн төвчин аваа. Гэт энэ ингэж бид нар барьж авахгүй орон сууц гэдэг нь одоо тэр зайсныг харчих тийм ээ. Одоо бусдын стадионы байгаа хорооллуудыг харчих. Нэг юм барьсан нурааж бол. Эргээд замын төгжрөл энэ саяын тэр инкүри ярьдаг бүх асуудлууд энэ гараж байхгүй. Дээр 15 айлуудыг доороо 5 машины гараж. Нөгөө 10 машин гараж явах. Гэсэн ийм бодон проблемууд гараад байна. Энийг давтахгүй тулд энийг ингээд загвар нь яармаг вэ? Юу азар тэнд хадган чиний газар байсан тийм ээ. Гэл ингээд явсан тухайтай юм. Тэр боломжтой айлууд бол бүгд орон сууцтай болцсон. Тэгээд дахиад боломжтой айлын хүүхдүүд боломжтой учраас дахиад орон сууц аваад байна. Дахиад орон сууц авч байгаа. Тэгэхээр бидний гол чиглэл бол энэ 100 мянга бол гэр хорооллыг орон сууцчлуулах давхар ажилгүйдлийг багасгах. Тэгжиж дагуур тэр олон зовлон проблемуудыг багасгах зорилготой юм байна шүү дээ. За ингээд орон сууцтай холбоотой асуудлууд дээр бид нар загвар одоо нэг юм дагуул хотын асуудлууд дээр нэлээд 2006 оноос одоо бараг судалгаанууд хийгдээ. Орон сууц гэдэг бол ийм юм байх ёстой маа. Орон сууц гэдэг нь зөвхөн дөрвөн хамны дунд амьдардаг биш. Өнөөдөр шаардлага бол унаатай хүн байх ёстой. Хүүхэдтэй хүн байх ёстой, хөгшинтэй хүн байх ёстой гэдэг ийм юмнууд байна. Өвдсөн хүн заавал хотын төв рүү явдаг биш тийм ээ. Сургуульд нь ингэсэн ингээд ийм ажилгүйдэлтэйгээ холбоотойгоор шийдэх гэж оролцсон ийм ордлогууд ийм хэмжээнд явж байгаа гэдэг нь бол бас өнөөдөр энэ нэвтрүүлгээр бид танилцуулж байгаа. Тэгээд цаашдаа бас энэ дараагийн үйл ажиллагаатай холбоотой орон сууц гэж юу юм бэ тийм ээ? Мөн метр квадратыг яаж багасгах вэ гэсэн энэ талаар бол бид нар дахиад нэвтрүүлэг хийнэ гэж одоо бодож байгаа.
өөр одоо хилээг үрцүүг байна. Одоо хамгийн их гацж байгаа юм бол энэ моргож зээлийн эрэлт байгаа. Одоо 200 эдхэн тэрбум төгрөгөөр 6% үедээ 30 жилийн зээл өгөх одоо юм аа. Улаанбаатарын баг бүх айлд танах 6% зээл авч болно гэж сонгуулийн өмнөх PR хийсэн байгаа. Одоо тэр нь бүтгээ байцсан. Тэр 200 өдөр хэд вүлээ 400 айл үү? 20 айл шүү. Эхний 20 айлд юм гардуулаад байсан. Биш 250 хэдэн тэрмаар хэдэн айл байж таа болох вэ? Нэг 250 саяас хэтрэхгүй даа шүү. Тий. Тэгэхээр нэг 5000 орчим. 5000 айл. Тэгэхээр 50000 айлын мөнгөтэй үйжиж одоо 500 мянган өрхийг хотлоо хэлсэн байгаа. Тэгээд тэрний хор нь юу гэхээр нөгөө зах зээл дээр явж исэн үн чи өөрөө 2 дахин өсчлөө шүү. Тэгээ зүгээр байр авах гэж исэн хүмүүсийг хорлцоод байгаа байхгүй. Тэгээд ер нь бол шинэ засгийн газар шинэ их хурл бол энэ эрэлт тал дээр бол одоо тэтгэврийн сан бид нар үйл хөрөнгөөр баталгаажсан үн цаасны хууль бас гаргасан байна. Тэгэхээр энэ моргожийн пүүлүүдэд зөвхөн Монголд биш дэлхийд даяар хөрөнгөний биржээс мөнгө цуглуулах бас олцоод байгаа хөрөнгө оруулагчдаас. Тэгжиж энд одоо энэ баригдах гэж байгаа шинэ ярамч гэнэ үү одоо энэ 17 хорол бол борлуулах. Яг хоо барьчиж болох байх л та. Яаж борлуулах гэдэг бол дараагийн асуудал. Тэгээ маш их боломжууд байна. Зүгээр шинэ засгийн газар дараагийн засгийн газар иргэдэд орон сууцжуулж энэ зовлон зүдгүүрээс салгаж өгдөг тийм сэтгэлтэй эрмэлзэлтэй засгийн газар байгаасаа гэсэн үг үстэй. Мөнгө нь олдохгүй дээ биш байхгүй. Мөнгө нь бол байгаа. Ер нь бол өөрөө санаж байгаа бас их хурл дээр орон сууцтай холбоотой нэлээд шинжилсэн хуулиуд гаргасан. Энэ дотор нөгөө хуучин орон сууцыг нурааж шинээр барих тийм ээ. Шинэ стандарт руу оруулах. Ийм юмнууд байгаа. Энэ бол тэрнээс өөр зөвхөн дагуул хотуудыг шинээр бий болгож төвлөрлийг сааруулах яг гэр хорооллыг орон сууцчлуулъя гэсэн ийм загвар юм байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд баярлалаа. Тэгээд тодорхой мэдээллүүдийг бас юм иргэдтэй өглөө энэ талаар орон сууцны талаар бас бид нэлээд олон бусад нэвтрүүлгүүдийг хийж танилцуулах болно. За баярлалаа.